Яа, хууль санаачилгач бас ганц нэг зүйл асуугаа тий. Тэр энэ хувь хүний мэдээллийн нууцыг хадгалахтай холбоотой эрх зүйн харилцааг зохицуулах томоохон хууль орж ирж байна гэж ойлгож байна. Тэгэхээр яг хөө зүгээр сүүлийн үед олон нийтийн сүлжээ нэлээд мундаг хөгжсөн. За бас иргэд олон нийтийн дунд энэ олон нийтийн сүлжээний мэдээллүүд их хүчтэй нөлөө үзүүлдэг ийм л болчлоо л доо. Ян зүрийн мэдээллүүд явах юм. За тэгжээд л энэ тэр мэдээллүүд ялангуяа хувь хүнтэй холбоотой мэдээллүүд нь одоо төрийн байгууллагуудын эрхлэг асуудлын хүрээний тухайн хувь хүний нууцтай холбоотой мэдээллүүд л гараад яваад байж харагдаж байгаа байхгүй юу? Хаанаасаа тэр мэдээллүүдийг авдгийг энэ чинь одоо амьдрал баян юм. Ян зүрийн зорилгоор одоо хувь хүний мэдээллүүдийг задруулдаг юмнууд харагдаж байна л да. Одоо жишээлхэд аж ахуй нэгж байгууллагууд тодорхой тендер сонгон шалгаруулалтуудад орохдоо бие бинийгээ намнах зорилгоор гэдэг юм уу, одоо зах зээлийн зарчмаараа явдаг, одоо чөлөөд өрсөлдөөний зарчмаар явдаг ийм тодорхой төрийн ажил юмнууд, үйл ажиллагаанд одоо өрсөлдөгчийгээ одоо нэр хүндийг унгах зорилгоор ч гэдэг юм ингээ ян зүрийн зорилгоор ийм хувь хүний мэдээллүүдийг ингээ гаргаа явж идэг. Тэр мэдээллүүд хаанаас гардаг вэхээр энэ төрийн байгууллагуудаас, яг тэрийг хариуцдаг байгууллагуудаас мэдээллүүд гараад байна гэдэг ийм хардлагууд байгаад байдаг юм л. А мэдээж тодорхой мэдээллүүд одоо их мэдээлэл хувь хүнтэй холбоотой мэдээлэл авах эрх бүхий субъектууд бол мэдээлэл аваад явна. А тэгжээд л тэр мэдээллүүдийг авах эрх бүхий субъект биш их сурвалжуудаас энэ мэдээллүүд гараад байдаг л одоо тэр нь бас нийгэмд одоо тодорхой хувь хүмүүсийн ахуй амьдралд нэлээд сөргөөр нөлөөлдөг, за нэлээд хохироодог ийм юмнууд гараад. Хүмүүсийн Ондон Бэрлэн Баатар хөлөг нэмэлт 1 минут. Тэгэхээр энэ сүүлийн үед Нямбаатар сайдаас нэг зүйл асууя. Энэ хуулиар одоо сүүлийн үед янз бүрийн аппликейшнууд гарч ирж байна. Ялангуяа арилжааны зориултаа. Тэр аппликейшнийг бөглөхийн тулд хувь хүний янз бүрийн мэдээллүүдийг авдаг болж байна. Биометр, одоо гар хурууны ХНС гэсүүлээд нүүр таних програм гэдэг юм уу, тэгэл янз бүрийн мэдээллүүд. Тодорхой нэр бүхий одоо том хүнсний дэлгүүрийн сүлжээ, хөнгөлөлтийн карт өгөхдөө хурууны ихе маш нарийн мэдээллүүд энтер авч штэ. Энэ болж байгаа юу гуй? Одоо нэрийг хилээд яг бас бизнесийн нэр хүндийн асуудал өөрснөө мэдчихэж байгаа. Манай олон үйлчлүүлэгч нар тэгж авдаг бах. Тэгэхээр энэ болж гинүү гуй? Тэгэхээр иймэрхүү юмнууд энэ хуулийн хүрээнд зохицуулагдах уу гуй? Гэдэг ийм нэг зүйл асуугаад. За, хууль зүйн дотоодын сайд эрхэм гүшүүн Хөшгөөгийн Нямбаатар хариулна. За, би Баатар хөлөг гүшүүний асуултанд хариулъя. Энэ хуулийн одоо хамгийн гол том зорж байгаа зүйл бол хувь хүний мэдээлэл, хүний эмзэг мэдээлэл, биометрик, генетикийн эрүүл мэндийн мэдээлэл зэргийг хэрхэн яаж хамгаалах вэ гэдэг ийм зохицуултыг оруулж ирж байгаа. Энэ хууль хэрвээ батлагдвал томоохон одоо сүлжээ дэлгүүрүүдэд хөнгөлтийн карт байдлаар хүний биометрикуудыг цуглуулж байгаа энэ бүх мэдээллүүдийг хууль хэрэгжүүлэх хүрээнд төрийн тусгай байгууллагууд очиж одоо авч устгах, энэ биометрик мэдээлэл зөвхөн төр хадгалагдах байдлаар зохицуулах гэж байна. За, бид нар биометрикийг цаашид ер нь бол их өргөн хүрээтэй ойлгох хэрэгтэй байна лээ. Бидний энэ хуулийг боловсруулж байхад бас тийм зүйл ажиглагдсан. Жишээлбэл хүний алхаа явдал, хүний нүдний одоо энэ хараа торлог, нүүрний ерөнхий хэв, чихний омог гэдэг олон зүйлүүдээс гадна сүүлийн үед манай урд төршид энэ хүний суцаар гүйж байгаа цусны хурдцсан өөрөө дахин давтчихгүй биометрик шинжийг агуулдгаа гэж үзтсэн юм байлээ. Тэгэхээр цаашид юу вэ, энэ биометрик мэдээллийг төр хувийн хвшлийн тийм шаардлагагүй тохиолдолд юу авахааргүй зөвхөн төрд хадгалагдахаар болж байгаа. За, биометрик төр түшгэлсэн бид нар бас нөгөө Монгол улсын иргэний 12 орнтой дугаараар энэ хүнтэй холбоотой бүх мэдээлэл төрд нэг ийм дугаар дээр хадгалагдана. Нийгмийн даатгал, татвар, одоо оршин суугаа байдал, боловсролын байдал, бүх зүйл энэ төрд өөрөө хадгалагдана. Энийг нь төр хамгаалах үүрэгтэй. Төр өөрөөс нь энэ мэдээллийг дахин дахин шаардах ёсгүй гэдгийг энэ нийтийн мэдээллийн тухай хууль, хувь хүний мэдээлэл хамгаалах тухай хуулиар бас давхар зохицуулж өгөхийг зорж байгаа. Тэгэхээр дэлгүүрүүдэд хадгалагдаж байгаа энэ биометрикүүд бол цаашаа одоо
үгүй болно. Энэ цаашаа урхагтай гэмтрэгийн газар энэ хүний биометрик мэдээллийг хуулбарлаад тавьбал бас асуудал үүснэ.